Тэр биднийг маш ихээр ивээсэн те. Тэгээ та бүгдийн маань бас залбирал бичиж өгж байгаа залбиралаар дамжуулаад бид нар бас маш ихээр өрөөгцөн гэхээр бид нар бас залбиралаар бичиж өгж гээсэн та бүхэн баярлалаа. Тэгээ 16 ондоо ч гэсэн таныхаа төлөө бид нар бас хичээнгүүлийн залбирах болноо. Тэгээ энэ цагтээ бас хамтдаа эзнийг болоод хамтдаа магтацгаая. За баярлалаа өрөөгцөн байна. Эзэн дадрыг өргөе. Аллилуйя. Yeah.